Он цаг нисэн нисэн ирнэм, он цаг нисэн нисэн аднам. Ор санамдгүй явтал он цаг яран нисч ирнэм. Бороталын зоон ялхарч дэлхий ээж дэлгнээд, өвсний үндэс хурын шимийг хөхөж ханаад, хэвт шууд энэ цува үүлэн сүв чиг сүвлээд, морин зэрглээнд уул толгод суутал солиод. Өрн цагийн амьсгал хүзүү замаар шургаад, энгэр газар нарны алтан учгаар цэцэг хатгаад, ээжлэн хувьсах цагийн жим нэхэж он цаг ярсаар нисч одном. Үүлэн гэвлүүрийн чандаас саран шагалдсаар гарч, бүрдэн уснаан ороод ичин гүрийн цэмцэг нэх үйс, сэргээс буусан залуу болзоот хүндэн зориод цэцгэр шаргын затгай сүмэн хатирянд он цаг нисэн ирнэм. Дунайсан шүнийн сүвлэг цагаан туяг гишгээд, дууны сайхан их шиг бий бийдэн уусах үед, амьттай болхон гүм болж хайртай хосод найр тавиад, аль сахалтаар төдхөн хөрмийн өрлөг тарааж, он цаг яарсаар нисч одном. Ногооны үнээр дунд гом бий хүн чулуу, нойрмог янзаар салхинд гуйдуулан тороогоод, орчлонд энэ хүний зүрх юуны төлөө захилж байсан болов гэх онисг тааврын гарвал ирж он цаг нисэн ирнэ. Энэ ч хурам бүрийн эрхэн цуваа хэлхэж, эрдний алтан үсгийн урам мэлний амс хийх завгүй, эрин зууны хил алхсан мэргэдийг бидэнтэй нөхөрлүүлэн ирж байгаа хойч өрөө зуучилсаар он цаг нисч одном. Он цаг нисэн нисэн ирнэ. Он цаг нисэн нисэн одном. Ор санаандгүй явтал он цаг яарсаар нисч ирнэм. Олон адууны үнэр ханхалсан цэнхэр суунаг босоод, цэцгийн балан дэрвээхээ шандаж бийсийг хөөсөлдөөд, цэн тогруу байгалын заяаны цам бүжиг эндэглээд, цаад уулын жимс одод түгөх шиг үржээд, цагаан морь хөрвөөхөд улаан болж босоод, амтал чанашгүй эх нутгийн амны их шиг дэлгэрээд, амьтан бүхэн эдэлж баршгүйд он цаг яарсаар нисч одном. Гол усны чулуу хүүхдүүд царигэл хөгжин болгоод, ганц ахлуур шүргэх ялдар дөрвөн цаг налайгаад, элгэн бийдэн түмэн жилийн дуу сонсож шингээсэн эх дэлхийн чулууны айлгуугаар он цаг нисэн ирнэм. Амгалан шин ухаа ягаан уусын сэрвээгээр, алтан харацай дөлөн жигүүртэй нисэлдээд, аз жаргалын галапчирсан эртний домог нэхэж, ахмад үеэн адилтан санахгүй зуур он цаг нисэн одном. Өн эртний хүмүүс өрлөг түүхэнд минь дахилдаад, өнгөд дэлгэцнээн цэхэл залуу өвгөд миний нэмсэглээд, өөр өөр үе нүүр нүрээр учин залгоод, өчигдрийг өнөөдрийн талинд тусгаж он цаг нисэн ирнэм. Газар дэлхийнхэн энх амгалан зүрх бүхий айдсан хэмжиж, харик одотын салбисалд түмэн бодисын нууцыг магадлаж, энгүй сансрын ханагтэх ургасад нан төсөөлж, эсэргэн цагийг яран зарсоор он цаг нисч одном. Он цаг нисэн нисэн ирнэм, он цаг нисэн нисэн одном. Ор санаандгүй явтал он цаг яран нисч ирнэм, одод зүүрмэглэх цагаар цагаан хяруунаад, үнэгэн сорог ялтган хандурангийн үз үрдэ тороод, үйлдсэн тариа нарны алтан тунгаамалд болхож давалгаалаад, тоормийн захад цуссан хоёр дэгдээхээ өдлөөд, тогруун сүрэгтэн дүүзэж тэнгэрийн цээж рүү хаваад, бодон бүргэсэн тэнгэрийн цэнхэр хөшвийг сөхөж буцах шууд тайцхуг он цаг яарсаар нисч одно. Болжмор өглөөн туяг магтан жиргэлдээд, булгийн уснаа нарны илтэс хэсэг бусгаар хүн. Хүлээн авагчийн долгионд эх үрийн сэтгэлийн айзмыг тэмтэрч, хүмүүсийн зүрхний хариуг чагнаархан он цаг нисэн ирнэм. Үрээн дуудсан шувуул сэтгэл эмзэглүүлэн ганганаж, үимэж бужигнсан суваа мөсцсэн мандлан орхиход, эргэх орчлонгийн жам зүрхэнд хөндүүр авчирч, эхийнхэн өтөлснийг гэмшин харахгүй он цаг нисч одном.
Өндөр авч ниссэн жил жилүүдийн талб чөндөр, өнгөрч үлэрсэн хорвоогийн садиг намтар бүдгэрч, өвгдийн нарсан шороог нэгэн хуруу зузаалаад, өвсөн толгой цандахай сар он цагаа ниссэн ирнэн. Буцах цагийн гэрлэн хүүрэг манам буугаад, буурал сартай өвс намяа намяа гараан нийлээд, амсах жаргал ханасгүй болоод хоргодтон хоргодоход ажиггүй нэгэн насыг аваад, он цаг нисч одном. Он цаг ниссэн ниссэн ирнэн, он цаг ниссэн ниссэн одном. Орсанандгүй явтал он цаг яар нисч ирнэн. Аяргүй хөх мандалд нарны цах мөстөд, жихүн хүйтний үзүүр лаусны соронд шантраад, жигүүртэн шуудан тэнгэр үгүйж зүгүйрээд, мөнгөн талыг сарны туяа өнгөлөн зүлгээд, мөсөн дэмлүү хорон дээр жавар химжиж гэлтагнаад. Тэд тэнгэрт гудайсан гурван марлыг тохиогоод, дэлхийн дагуул анивалдсан жилийхүй он цаг яран нисч одно. Өвлж өнөөс гарахад улаан илж тэнгэрт гарч царцаад, өрхний хошуу эргэж шүнийн зүг заахад, ээжийнхээ дээлийг нөмрөөд үлгэр сонсох багчуудын дэргэд эртөө өрдийн цагт эсээр он цаг нисэн ирнэн. Атуу янцгахад уул толгодын суурай бийсийг өртөөлөөд, анир чимээ сасан ширхэг болгонд шингэж уусан, ахуй ертөнцийн зоо тавирч дөрвөн зүгтэн анирлаад, амар сайхан жаргажээ гэхвээ он цаг нисч одно. Нарны гэрэл сарны туяагаар зам нэхэж, навчилж, цэцэглэж, хагтарч, хуучрах, жамаа хэлхэж, юм бүхэн таны тулд найрсан оршихын учир юу санснаа амжиж бүтээ гэж он цаг нисэн юм. Өгөх насаан тээж, өнгөрч хэлснийг буцааж аваад, өглөг хэшигэд лүүлж, хүртээснэн эргүүлж шалаад, эдгүй хиний үйлс үнэн болоод бусдад тустайг эрин зуунуудад дамжуулан гэрч хэлэхээр он цаг нисч одном. Он цаг нисэн нисэн ирнэм, он цаг нисэн нисэн ирнэм.